За, сайн байцгаана уу? Өмнөх дугаараараа бид 21-р зууны хүн бүр эзэмшвэл зохих чадваруудаас танилцуулсан. За, энэ удаад хөдөлмөрийн зах зээл дээр эрэлттэй байх таван ур чадварыг танилцуулах гэж байна. За, тэгэхээр зах зээл дээр бид нар ямар нэгэн бараа бүтээгдэхүүнийг худалдаж авахдаа амт, чанар, сав баглаа боодол, үнийн харьцуулалт зэргийг хийж шилж сонгож авдаг. Тэгвэл тухайн бүтээгдэхүүн эрэлттэй байхын тулд ямар байх ёстой вэ гэхээр тухай бүр чанараа сайжруулах шаардлага гардаг. За, тэгвэл тухайн одоо албан байгууллагад ажиллаж байгаа ажилтан албан хаагчдын хувьд бид өөрсдийгөө энэ хөдөлмөрийн зах зээлийн бүтээгдэхүүн юм а гэдээ аваад үзэх юм бол би нэр хүндтэй, үнэ цэнтэй албан хаагч байхын тулд тодорхой хэмжээний чадвартай байх шаардлага тулгарч байдаг. За, тэгвэл манай Монгол улсад ажил олгогчдын зүгээс чухалчилдаг ур чадварын шаардлагад найдвартай хариуцлагатай байдал, эерэг харилцаа хандлагатай байх, цаг ашиглах чадвар, ачаалал даах чадвар зэргийг чухалчилж үздэг. Тэгвэл ирээдүйд хөдөлмөрийн зах зээл дээр эрэлттэй байх таван ур чадварыг танилцуулж байна. За, үүнд сэтгэл хөдлөлөө удирдах чадвар, бүтээлч байдал, уян хатан байх чадвар, за мөн дата анализ хийх чадвар, техникийн мэдлэг зэрэг эдгээр ур чадварууд нь эрэлттэй байх нь.